Сайн байцгаана уу? Би Улаанбаатар хотын нэгэн дугуйчин гэр бүлийн ээж, эхнэр байна. Манай гэр бүл гэр бүлийнхаа хэрэгцээнд дугуйг өдөр тутамдаа хэрэглэдэг. 5 жилийн өмнө нөхөр маань надад дугуй унахыг зааж өгөөд би өдөр тутамдаа дугуйг хэрэглэж эхэлсэн. Ажил гэр хоёрын хооронд хүүхдүүдээ сургууль цэцэрлэгээс авахад гэх мэтээр. Дугуйг хэрэглэж эхэлснээр би маш гоё эрүүлжиж байгаагаа мэдэрсэн. Тэгээд дээрэс нь маш их мөнгө, бас цаг завыг маань хэмнэж эхэлсэн. Замын түгжрэлд өнгөрүүлдэг байсан цагаа гэр бүлийнхэндээ зарцуулах боломжтой болсон. Хүүхдүүдтэйгээ илүү олон цагийг өнгөрөөж эхэлсэн. Хоёр том охиныгоо цэцэрлэгт нь хүргэж өгч авахад нөхөр бид хоёр дугуйн дээрээ нүүр хүчинд хийгээд үүрээд явдаг байсан бол одоо хоёр охин маань том болсон байна. Бас нэг бяцхан дүүтэй болсон байна. Ингээ манай гэр бүл таван гишүүнтэй болсон. Тэгээд бид энэ зун дугуйтай аялал хийхээр төлөвлөж байгаа юм. Та бүхэн манай YouTube суваг болон Facebook хуудсаар аяллын тухай мэдээллийг хүлээж авах боломжтой. Та бүхэн бидэнтэй хамт байгаарай, биднийг бас дэмжээрэй.